Сайн байцгаана уу? За, миний хувьд илүү дэлхийд дэмжих платформ ба. За, тэр платформыг одоо Монголд өрсөн дээр бол гэж. За, тэгээд одоо бол хэмжээд явж байгаа. За, ер нь бол одоо сүүлийн үед чанар. Тэр энэ дээр пизза дахиад чанарын холбоотой хэрэглээ байна. Энийг үгүйдээс бол ер нь бол гэж яаж нэг нөгөө талаас хүмүүнийг яг хүмүүний онцлогтойгоор тухайн хүүхдийн түвшин, тухайн хүүхдийн чадвар чадамжид асуудал юм зүйл хэрэглэхүүн гэдэг зүйл маш чухал байна. За, мөн математик айдас, математик бол аимшигтай хэцүү гэдэг тэр багаас цааш. Тэгээд ер нь бол өсөс яаж мэдэх вэ? Чухал. Миний яриад байгаа зүйл бол ер нь хамгийн чухал За, мөн багшийн ачааллын асуудал. За, тэгээд цахим шийдвэр. Технологи маш их хөгжиж байна. Тэгвэл технологийн давуу талыг яаж багш дэмжих чадвар ашиглах вэ? Өөрөөр хэлбэл миний энэ дурдсан асуудлууд дээр ер нь технологийн сургалтыг дэмжих бидний Бидний хувьд бол өөрсдөө бас энэ төрлийн платформыг хийх гэж байна. Тэгээ яг зүгээр гол зорилго юм. Нэгэнт 20 жил хөгжөөд ирж гисэн. Тэгэхээр нэг судлаа тусдаа баталгаажсан олон улсад тэгэхээр хэвслийн платформыг ашиглаад эхний ээлжинд бол гадны нас хагас суралцсан. За, ингээд судалгааны зорилго юу гэхээр ерөөсөө платформ нь бас байж хэрхэн нөлөөлж байна гэдгийг олж илгээх. За, энэ дотор доор нь бичсэн байгаа зүйл хэлж байгаа. Бидний гол олж харахыг хүссэн зүйл агуулгын тохирсон байна. Мэдээж хэрэг энэ бол Финландын систем агуулгын өөр байгаа юм. Асуудал. За, математикийн сургалтын яаж яг нэг анхаарал байгаа чадвар чиглэсэн хүсэл зорилтыг яг нөлөөлж дэмжиж чаддаг. Тэгэхээр ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүдэд тохирсон дээр туслах. Тийм л оюун хүүхдийнхаа үр дүнд тохирсон зөө гэж яриад байна. Үр дүнгээс шалтгаалаад дараа явж байгаа юм процесс юм. Гэх мэтчилэнгээр энэ зүйлийг Яг нь юуны өмнө илүүтэй хэмжээ юу юм бэ гэхээр энэ бол одоо судлалын хүмүүс хэлсэн байна. Финландын Турку гэсэн судлаач яг цэвэр 15 жилийн боловсруулах судалгаа хийх. дээр нь нэмээд одоо 15 жилээс цаашаа яг улсын хэмжээнд эхлээд олон улсын хэмжээнд нийтдээ 20 жил судалгааны үр дүнд бас. Тэгээд гол онцлог нь юу юм бэ гэхээр математик тоглоом төлбөрөөр очиж үр дүнгүүдийн хиймэл оюун ашиглаад тухайн үр дүнд суурилсан дахиад тэр үр суурилаад нөгөө хүүхдэд яг тухайн хүүхдэд санал болгох. Одоо энэ байдлаар бол дэлхийн 50 улс 100 мянга орчим багш 3 сая гаруй хүүхдийн платформыг хэрэглэж байна. Жишээ болгоод ярих юм Японд яг энэ платформыг шуудаар тэрэн дээрээ гол энэ. Сауди Араб гэх энэ нь олон улсууд зөвшөөрөл. За, гүн хэлсэн юм аа юу биш. За, ер нь бол ЮНЕСКО улсын тэгж боловсролыг дэмжих гэж олон улс 2022. За, ингээд жишээ хамаг юу гэсэн аймаг, нийслэл, сум гэсэн. Гурван оноос 15 нөлөө 120 орчим. Зохион байгуулагчдын 61. Туршилт бол ийм гурван суурьтай байгаа. Бэлтгэл, за, бэлтгэл үе дээр мэдээж нэг 13 33 судалж шинжиж үзсэн. За, тэгэхэд бол яг нутаг агуулгад 98% орчим цалтай байсан. Учраас энэ бол яг асуудал багахан байна гэж зааш. За, нөгөө багш нараа лабораторийн ажил их хэмжээгээр ажиллав. За, тэгээд туршилтаа нэг цаг дээр яг байна. За, ингээд за 100% энэ сумж тест багш. За, тэгэхээр энэ систем маань өөрөө эсвэл тийм хүүхдүүдийн хийж байгаа даалгаврын үр дүнгүүдийг яг одоо шууд байдлаар харуулдаг. Хүүхдүүд хийж байгаа багшийн харуулдаг мэдээллүүд нь шууд үүсгэх. За, энэ хэрэгцэн дээр бол туршилтын хугацаанд үзүүлсэн. Жишээлх юм бол Greece мэргэжлийн Тэгэхээр дэлгэрэнгүй. За, тэр бол бай. За, дахиад зарцуулсан хугацааг зөвшөөрөл минимум биш. За, гэх мэтчилэнгээр энэ аналитик мэдээлэл бол багш, сургуулийн удирдлага, үндэсний түвшинд маш нарийн олон үзүүлэлтийг байдаг. Жишээ одоо. За, тэгээд энэ жишээ нь бол эхний график дээр бол ажилласан хугацаа ба тогтсон онооны харьцааг харагдаж байсан. Энэ хоёрын хоорондох за хол байвал зүгээр жишээ сургуулийн менежер хараад, мэргэжилтэн хараад, түвшин засгийн газрын мэргэжилтэн хараад энэ дээр дүгнэлт хийгээд цаашлаад үүсгэсэн. За, ингээд туршилтын өмнө болон дараа тест авч үзсэн. За, энэ тестүүдийн үр дүн харагдаж байна. За, энэ хяналтын бүлэг, үнэлгээний нэг туршилтын өмнө, үнэлгээ хоёрын туршилтын дараа. Мэдээж хэрэг хяналт туршилтын үр дүн хоёулаа байсан. Гэхдээ 12 7 хоногийн турш энийг хийсний дараа одоо энэ гарын график дээр бол яг нэг зөрүүнүүдийг харьцуулж харуулсан ахицуул гэсэн. 26 5 хоногийн зөрүүтэй байгаа гэсэн туршилтын бүлэг дээр арай илүү үр дүн гарчээ гэсэн. За, энэ биш тестээр ач холбогдолтой байсан. За, ингээд нарийвчилсан үр дүнүүдийг энэ дээр харуулсан байна. За, энэ дээр нэг сонирхолтой зүйл гарч ирсэн. Сумын төв дээр энэ зөрүү буюу нөгөө ахиц сөрөг утгатай гарч ирсэн. Тэр энд бол нөлөөлсөн хүчин би хамгийн сайн одоо үзүүлэлт гаргасан хэсэг нь бол аймгийн түвшинд дээр маш өндөр ахицтай харагдаж байсан. За, судалгааны дараагийн хэсгээр асуулга ярилцлагын судалгаа хийсэн байгаа. За, тэр судалгаагаар бид ер нь бидний дэд бүтцийн тоног төхөөрөмжийн хангалттай байгаа мó байхгүй. Тэр яг нийц чинь яг хэрэглэгчдэд очиж үзэхэд. За. Багшийн хувьд, сурагчийн хувьд, эцэг эхийн хувьд яг энэ цахим хэрэглэгдсэн платформыг ашиглах чадамж нь, чадавх нь яг байна уу, бэлэн байна уу гэдэг асуудал. За, багш нарын ачааллыг бууруулж чадчихэв. Өөрөөр хэлэхэд зорилго бол бид нар нэвтрүүлэхийг зорьсон. За, энэ дээрээс зарим нэг үйлдэлүүдийг тав. За, тон төхөөрөмжийн хүлцэн сум, аймаг нийслэл. За, ногоон бол маш сайн гэж харна. Тэр ерөнхийдөө бол сум руу яваад очихоор хүлцэн аймаг нийслэлийн. За, анги танхимын хүлцэн авч. Энэ дээр бол зайшгүй цахим танхим гэдэг зүйлийг хийх ёстой. Улаанбаатарын сургууль дээр нэг юун дахиад танхим байгуулах мэдэхүйдээ багтааж хийж байгаа гэж байгаа асуудал. Тийм зүйл ажиглагдсан. Сум аймгийн асуудал байна. За, үр дүнд нөлөөлөх одоо яг энийг хэрэглэхэд хамгийн чухал нөлөөлж байгаа зүйл нь интернетийн зам асуудал байсан. Энэ дээрээс ингээ харахад мөн л хөдөө тийшээгээ интернетийн хэлэлцээ байгаа. Энэ дээрээс бүх оролцогч талуудын асуултуудыг хэлэхэд харах. Энэ дээр харж магадгүй зүгээр яг хэрэгжүүлсэн туссан багш дээр боломжтой байгаа. Асуудал. За, ингээд үндэсний хөтөлбөртэй нийцтэй байна гэж хэлсэн. Гэсэн. За, технологийн мэдлэг чадварыг болж хэлсэн. Гэхдээ энэ бол бас харилцан адилгүй байсан яг тэр технологийг ашиглах чадвар багш нарын асуудал. Зарим тохиолдолд хүүхдүүдийн хувьд бол бас асуудал. За, багшийн ачааллыг бууруулж байна уу гэсэн чинь. За, энэ ар талын цэнхэр баруун диакрам маань сурагчдаас авсан асуулт чинь. Тэр энэ яг тийм ажил их болсон гэж харсан юм бол дараагийн линк дээр юу эхэлж байгаа юм гэсэн асуулт. А гэтэл төгсгөлдөр нь яг энэ асуулт асуухад эсрэгээр гэсэн. Өөрөөр хэлбэл энэ платформыг зүгээр нэг хичээлийнхээ нэг хэсэг болж ашиглаж чадах юм бол шаачаад. За, сургалтын амжилтыг ахиулах, чанарыг сайжруулах дэмжлэг болсон уу гэх удирдах ажил. Одоо жишээлх юм бол энэ эрэг сайн, маш сайн. Багш нарын 86. Гэх мэтчилэнгээр энэ оролцогч бол үнэхээр чадж байна гэж сонсож байна. За, бие даан суралцах чадварыг дэмжиж байна гэсэн. За, энэ соёл цолыг болж байна тийм. За, ингээд судалгааны тоног төхөөрөмж дэд хангалттай байна уу гэдэг тэр асуултанд хариулахад ерөнхийдөө харилцан адилгүй байна. Аймгийн төв болох харьцан аягүй байдаг юм байна. За, бэлтгэлээ маш сайн хангах ёстой. Энэ бол нөгөө хэрэгжихээс өмнөх хөтөлбөр учраас бас цагтай байж магадгүй. Бэлтгэлээсээ хангаж ш дараагийн алхамд шилжих бол асуудалтай байна шүү гэдэг бас байсан. За, тоног төхөөрөмж интернетийн хүртээмжийг сайжруулах хэрэгтэй шаардлага зайлшгүй байна гэж. За, гэх мэтчилэнгээр энэ дээрээс та байх ерөнхийдөө саяны яриан дээр хэлчихлээ. За, хандлага ямар байна вэ? Ер нь бол эцэг эхчүүд, багш нар одоо энэ цахим технологи, ялангуяа хиймэл оюун ашигласан ашиглахад бэлэн байна. Энэ шатад бэлэн байна. Сурагч бас энэ бол бас их бараг хүлээлттэй шатад байсан гэж хэлэх. За, дараагийн нэг онцлоод хэлэх зүйл юу гэхээр яг нөгөө багш нарын маань IT чадвар буюу өөрөөр хэлбэл энэ цахим технологи чинь зөвхөн нэг платформ дээр математикийн даалгавар хийгээд математик чадвараа хөгжүүлэх биш. Давхар нөгөө хүмүүсийн цахим технологийн зөв хэрэглээ, нөгөө дэлгэцийн зөв хэрэглээ гэдэг гэсэн. Дахиад цахим орчинд аюулгүй яаж ажиллаж суралцах вэ гэдэг асуудал. Нөгөө өөрийнхөө нэвтрэх нэг нууц үгээ хадгалах ёстой гэдгээс эхлүүлээд дижитал literacy буюу тэр боловсролыг давхар дэмжээтэй гэсэн. Энэ дээр бас багш нар маань бас жоохон суралцах шаардлага байна шүү. Зүйл гарч ирсэн. За, ингээд ерөнхийдөө дүгнэхэд хандлага бол эерэг байна. Энэ бол цаашдаа хэрэглээд явах гэж үзэж байна.. За, ер нь бол хийж байгаа гэсэн. Бэрхшээлийн нийгэм бол хяналтын нийгмээс эхэлнэ гэсэн энэ бол хүлээж байна гэдэг юм шиг. Тэгэхээр тоног төхөөрөмжийн хангамж, интернетийн хүрэлцээ, хүчин чадал харилцаа ялгаатай байна гэдэг шийдэх шүү гэж байна. Гэхдээ энээс хойш бол ерөнхий газар яамнаас онолын хэмжээ одоо түвшин зөндөө олон алхмуудыг хийгээд гэсэн. Сэжиг гэж одоо 23 оноос хойш нэлээд орчин нөхцөлийг сайжруулах гэсэн. Нэлээд хийгээд явж байгаа. За, цахим хэрэглэгчид ашиглах зам байна. Энэ бол шаардлагатай. Сайн. За, цааш нэг юм шүү гэж санаж байна. За, жишээ нь бол интернетийн хурд За, нөгөө цахим орчин ажиллах, суралцах, хэрэгцээ зохистой байдлыг яг багаас нь одооноос бодлогын түвшин. За, цахим сургалтын хэрэглэгдэхүүн, түүний онц гэхээр арга зүй хүүхдүүд яаж өөрөө яаж гişин хэмжээтэй. Цаашид үндэсний системийг хэмжих байгаа. За, ингээд бичигтийн хууль одоо түүнээс хойш 2023 онд гарсан дүнгээр танилцуулсан бодлогын түвшинд энэ үндсэн хэмжээнд явж шийдвэр одоо энэ хичээлийн нэгээс 1-5 гэж хийж. Тэгээ яг хэрэгжилтийн үр дүн одоо энэ одоо энэ бусад үнэлгээнүүдийн шийдвэр хийж үзэх бодлого байна. Явцын үр дүнүүдийг яах юм бол одоо жишээлх юм бол энэ системээс энэ мэдээллийг харж байна. Тэгэхээр үндсэн хууль хэд зэрэг үүсгэж байна вэ? За, эрхтэй байдал яг систем үр дүнтэйгээ ажиллаж чадж байна. Одоо дунджаар биш зохицуулж. Маш илүү өөрөө намайг харилцаагаар 45-аас 45 дээр ажиллах гэж. Гэхдээ тэр байх ёстой. Хамгийн гол нь багш тухайн хүүхдэд тохирсон системээс санал болгодог энэ даалгавар тэрний түвшинг сайн ажиллаж чадах юм бол даалгаврынхаа тоо гүйж явж чадах юм гэсэн. За, зорилготой хүрсэн бүрээ баахан цомоор хүүхдүүдийг үргэлжлүүлдэг. Хүрэлт цом авсан бол зорилготой хүрлээ гэж үздэг. Тэгэхээр 68% гэсэн. За, тохирц буюу багшийн өгж байгаа даалгаврыг нь зэрэг тооны асуудал чинь энэ бол 81%-тай. Тэгэхээр одоо яг одоогийн байдлаар энэ За, идэвхтэй сурагч нэгдүгээр гэж тийм тохирц буюу ингээд энэ хичээлийн жилийн төгсгөл буюу одоо энэ тав mobile идэвхтэй mobile application болж хөгжсөн. За, энэ нь бас нэг том давуу тал байгаа тийм. Одоо нөгөө интернетийн хүрэлцэн хангамж муутай гэртээ интернет тэр хүүхдүүдийн хувьд application дээр хийгээд шууд ажиллах боломжтой боллоо. Тэгээд сүлжээнд орж ирлээ. Дата хийгээд системийг бол ажиллаж байгаа. Одоо яг энэ хавар туршилтаж байгаа. Сургууль явж байгаа. Ирэх жилээс энэ application бол шууд. За, нэг бүтээн платформын туршилт хэрэгжилтийн.